За, би яг одоо Солонгосын идэх юмны зах дээр ирсэн байна. Би 100 мянган төгрөг дотор Солонгосын гудамжны хоолнуудыг идэж үзэх болно. Хадсан чинь дотроос нь нэг ингээ хагараад байгаа байхгүй юу? Аймар эвгүй. Тэгээд юу байна, сонирхоцгооё. Зах руу орж хамгийн түрүүнд идэх юмаа хайгаад. 안녕하세요. 아, 이거 얼마예요? 하나 해주세요. 하나? 하나, 예. 아, тэгээд юу чи энэс. 야채. 새우도 맛있어. А, окей. А, нийт 5000 вон буюу төгрөгөөр бодохоор ойролцоогоор 12,500 юм байна. Хоол маань хийгдэж байна. За, хоол маань ирсэн байна. Тэгээд захиалсан юм маань болохоор бүрч харсан ногоо байна. Энэ 8 алж юм шиг байна. Доор нь болохоор сам хорхой байна. Тэгээд энэ болохоор төмөс байна. Гаднаа аймар ширжигнуур, ер нь дотроо аймар их ногоотой юм. За, тэгээд 8 алж юм байна. Аймар нэг хатуу байлаа. За, тэгээд төмөс. Энэ гэхдээ жирийн төмөс биш, нэг юм чихэрлэг төмөс байх шиг байна. Арай нэг юм чихэрлэг амттай байна. За, одоо сам хорхой үлдлээ. Энэ гэхдээ аймар гоё хаа. Сам хорхой гоё юм уу? А, 고맙습니다. За, сая бол надад сам хорхой аймар таалагдлаа. Тэгээд ер нь хамгийн шилдэг нь байлаа. Тэгээд бусд нь аймар хатуу байсан бол сам хорхой аягүй гоё байлаа. Тэгээд дараагийн хоол идцгээе. Энэ захаар явж байгаад нэг сонин зүйл олсон нь шарсан хөт байсан. Энэ авгалдаг гэнэ. Тэгээд ич үзцгээе. За, биш зогсож. За, анх удаа мөхөс идэж үзлээ. Хадсан чинь дотроос нь нэг юм. Тэр нөгөө соустай хууржсан болохоор яг тэр амтлаг чинь ингээд аманд гараад орсон л байх л та байх гэж найдаж чинь тэгээд одоо хүртэл аманд тэр нэг юм хальсан байгаад байна. Аймар эвгүй байт юм байна. Та нар энийг аймар гэж бодож байна уу? Тэгвэл миний дараагийн идэх зүйл энээс бүр аймар ах болно. Ясын идэх юм уу? За, миний идэх юм биш юм байна. Арай л аймар юм.